Сайн байцгаана уу, хүндэт үзэгчид ээ. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор Монгол Улсын их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, зам тээврийн сайд Борхүүгийн Дэлгэрсайхан оролцож байна. Борхүүгийн Дэлгэрсайхан, Монгол Улсын их хурлын гишүүн, зам тээврийн сайд. Дорнод говь аймгийн Сайншанд сумын 1-р 10 жилийн ерөнхий боловсролын дунд сургууль, нийгмийг аюулаас хамгаалах яамны дэргэдэх цэргийн дээд сургууль буюу одоогийн хууль сахиулах их сургуулийг хуульч мэргэжлээр төгссөн. Дорнод говь аймгийн цагдаагийн хэлтэст мөрдөн байцаагч, цагдаагийн газрын ахлах мөрдөн байцаагч, мөрдөн байцаах тасгийн даргаар ажиллаж байсан. Улсын их хурлын гишүүнээр 3 удаа сонгогдсон. 2024 оны 7 дугаар сарын 10-ны өдөр засгийн газрын гишүүн, зам тээврийн сайдаар томилогдон ажиллаж байна. За, сайн байна уу та? Сайн байна уу? Та сайд хийгээд нэлээд хоёр ч янзын сайд хийгээд, ихтэй түгжрэлийн сайд гэж байсан, тийм ээ. Одоо та энэ зам тээврийн сайд. Түгжрэлийн сайд байхдаа ер нь одоо юунд анхаарч ажилласан, юу болсон бэ? За, ингээд энэ өдрийн одоо телевиз үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Тэгээд цаг үеэ олсон энэ ярилцлаганд бас оролцож байгаадаа баяртай байна. Улс орны хөгжил бол нийслэл хоттой маань салшгүй холбоотой. Тэгээ миний бие 23 оны 11 сард анх одоо Монгол Улсын сайд, Улаанбаатар хотын түгжрэлийг бууруулах үндэсний хорооны даргаар анх томилогдсон. Та бүгд санаж байгаа байх. Би анх одоо ерөнхий сайд дуудаад, та одоо энэ сайдыг хийх хэрэгтэй байна гэсэн. Тэгээ энэ ч одоо бас сонгуул дөхөж байдаг, нэлээд асуудалтай энэ одоо над бол хэцүү л байна гэсэн. Тэгээд танаас өөр одоо хийх хүн алга аа гэсэн. Тэгээ би одоо ерөнхий сайд нэгэнт итгэл өгч юм чинь хүлээж аваад их хурлаар орсон. Тэгээ би энэ миний нэг хэлсэн үг байдаг. Би хайруулын тавган дээр суучлаа даа гэж. Би одоо энэ бол одоо юу гэсэн утгатай юм гэхээр ер нь нэлээд хатуух юм дээр би очлоо доо. Яг нөгөө урд талд нь автобусны хэрүүл зарга маргаан ингээд зөндөө л юм байсан. За, энэ сайдын ажлыг аваад зүгээр ганцхан одоо засгийн газрын тэргүүний гэсэн үүрэг бол нийслэл хотын өвөл одоо унаат тэрэгний асуудал хүндрэлтэй болчлоо. Маш богино хугацаанд одоо нийтийн тээврийн хэрэгсэл автобус оруулж ирэхийг үүрэг болгосон. Тэгээ миний би 11 сард ерөнхийлөгчийг одоо дагаад Бүгд Найрамдах Хятад улсад айлчлаад, тэр айлчлалынхаа хүрээнд үлдээд Хятадын олон автобусны үйлдвэрүүдээр тойрч ер нь өөрөө нүдээрээ үзье гэж бодож үзсэн. Тэгээд энэ олон үйлдвэр дотроос явж явж ер нь Ютонг нь баруунд ч одоо экспортлдог автобус юм байна. Ер нь дэлхийн олон орнуудад экспортлдог юм байна гэж одоо үзээд өөрөө газар дээр нь танилцаад тэгээ анхны гэрээг одоо тэнд очиж хийсэн. За, мэдээж мөнгө санхүүгийн хувьд бол Монгол улсын хувьд бас тэр автобусны үнэ цэн гээд нэлээд маргаантай байсан ч гэсэн бас харьцангуй нэлээд гайгүй үнэн дээр тохиролцож өмнөх автобусны үнээсээ бас нэг хоёр дахин ч хямд өртөгтэй. Тэгэхдээ орчин үеийн бас дотор нь бас нэлээдгүй шаардлага тавьсан. Камертай болгох, жолоочоо камераар хянах, одоо орж ирж байгаа зорчигч одоо камерт харагдах, бас өнөө нийтийн тээврийн хэрэгсэлд сууж байгаа хүмүүсийн хармаа хотыг суулгах муулах гээд олон зүйлийг хүн бас боддог л доо. Тэгэхээр зэрэг энэ дээр бол засгийн газрын өгсөн тэргүүний өгсөн үүргийн дагуу бол миний бие маш богино хугацаанд, за нэг 45 хоногийн хугацаанд байхаа. Зүгээр оны өмнө буюу 12 сарын 29-нд анхны 50 автобусыг оруулж ирсэн. Тэрнээс хойш он гараад өөрөөр хэлбэл 24 оны одоо цагаан сарын өмнө буюу 24 оны 1 сарын 20-ны өмнө одоо 600 автобусыг анх оруулж ирж одоо өнөөдрийг бол нийслэл хот маань энэ автобусаар явж байна. Харин одоо нийслэлийн засаг дарга маань бас энэ үйлдвэрээс автобус нэмж авсан байлээ. Ялангуяа одоо нөгөө урт одоо нийтийн тээврийн хэрэгслийг одоо сундаг автобус гэж ярьдаг шүү дээ. Гурван халхтай. Тэрийг авсан байлээ. Ер нь бол Улаанбаатар хотод бол нийтийн тээврийн хэрэгсэл бол маш чухал. Хоёрдугаарт бол. Бас түгжрэлийн одоо хорооны даргын хувьд бол ер нь замын зохицуулалт их чухал зүйл юм байна. Замын тээврийн хөдөлгөөн, нэгдүгээр энийг чөлөөлөх энэ тэр гээд энэ бүгдэд бол манай нийслэлийн одоо засаг дарга Нямбаатар маань бол бас бид тэр хамтарч ажиллаж гар нийлж нэлээн асуудлыг шийдсэн. За тэг хугацаа богино байсан учраас би энэ сайдын ажлыг бол хагас жил л хийсэн. 24 оны хавар сонгуулийн уур амьсгал ороод үндсэндээ бол энэ сайдын ажлыг нэг 5 сар хэртэй хийгээд тэр сонгуулийн ажилдаа орсон. Сонгуулийн ажил бол явсаар одоо ингээд үргэлжлээд тэгээд наадмын өмнөхөн одоо ингээд Монгол Ардын нам олонхын суудал авч шинэ засгийн газраа байгуулахдаа хамтарсан засгийн газар байгуулсан. За хамтарсан засгийн газар байгуулах үед бол засгийн газрын тэргүүн бас л надад та зам тээврийн сайдаар одоо очоо. Ер нь Монгол улсад эд бүтцийн хувьд бол энэ төмөр зам гээд олон асуудал байна. Тэгээ энийг одоо шийдвэрлэхэд та чадна аа гэсэн. Тэгээ би бол бас хүн итгэл өгж байхад бас би очоод энэ ажлыг хийчихье гэдэг бас хүсэл эрмэлзэл байсан. Тэгээ өнөөдөр энэ ажлыг аваад би яг жил 6 сар болж байна. За ингээд жил 6 сарын хооронд ер нь та зам тээврийн сайд болчоод болоод ямар ямар асуудалд анхаарваа? Ялангуяа та тэр хотын түгжрэлийн сайд үндэсний хорооны дарга байхдаа эхлүүлсэн ажлаа ямар нэг хэмжээгээр сайд болоод дэмжсэн үү? Ямар одоо бэрхшээл гарч ирсэн бэ? Юу хийсэн бэ гэж асуугаад байгаа юм. Мэдээж одоо өмнө нь одоо өөрөө бас таны хэлдгээр Улаанбаатар хотын түгжрэлийг одоо нэлээдгүй хэмжээнд ойлголттой байсан учраас энэ сайдын одоо зам тээврийн сайдын ажлыг бол ерөөсө гурван юм одоо хийе гэж бодож ирсэн. Стратегийн ач холбогдолтой Монгол улсад ирээдүйд одоо маш чухал ач холбогдолтой гурван төсөл барьж авъя. Одоо олон юм руу самгардаж явахаар гурван бодитой ажил хийе гэж бодсон. За энэний нэг нь бол яалт ч байхгүй одоо манай одоо Улаанбаатар хоттой холбоотой Улаанбаатар хотын дундуур явж байгаа төмөр замын асуудал. Энэ төмөр замын асуудал бол үнэхээр одоо толгой өвтгөсөн ажил байсан. Ялангуяа одоо Улаанбаатар хотын дундуур явж байгаа энэ төмөр зам маань нэгдүгээрт Орос Монголын хамтарсан төмөр зам. Хоёрдугаарт энэ Улаанбаатар хотоос одоо төмөр замыг гаргах гэж 3 жилийн өмнө засгийн газар шийдвэр гаргаад Богд хаан төмөр зам гэж төсөл хэрэгжүүлэх гээд яваагүй. Өөрөөр хэлбэл хамтрагч тал буюу Оросын тал маань зөвшөөрөөгүй. Тэднийхтэй холбогдох хэрэгтэй болж таарна, тийм ээ. Тэр холбоос дээр нь асуудал гарлаа гэж удаад байсан. Тэгсэн. Тэгээ яг тэгээ ирээд өөрийнхөө эрх хэмжээний хүрээнд одоо Багахангаагаас салаа зам тавина гэдгээр анхны шийдвэрийг гаргаж засгийн газраас одоо 3 удаагийн тогтоолоор одоо Багахангаа хөшигтийн хөндийн замыг тавих энэ асуудлыг одоо явуулсан. Гэхдээ хараа тэрнээс өмнө та тэр асуудлын түгжээ нь юу байсан гэхээр чинь хамтарсан төмөр замд оруулахгүй байсан. Тэрийг та яаж шийдсэн? Тэр чинь олон жил яриад хийж чадахгүй байсан шүү дээ. Бид өөрсдөө бас тухайн үед яг үдэ тойруулаад одоо ингээд хойноо холбоно түнэл хийнэ энэ тэр гээд Богд хаан төмөр зам төсөл боловсруулаад хамтарсан төмөр замдаа танилцуулсан хэрнээ Оросын тал нэгдүгээрт яасан гэж Улаанбаатар хотын одоо хотоос төмөр зам гаргахад бид яасан гэж нэгдүгээрт хөрөнгө мөнгө гаргах ёстой юм бэ? Манайх энэ одоо тойруулахыг хүсэхгүй байна гэсэн шууд хэлээгүй ч гэсэн ер нь ийм байдлаар отказ тавиад 3 жил гарan болсон байт. А би ирээд бол ер нь салаа зам, салбар зам барих эрх бол засгийн газрын одоо ялангуяа салбар хариуцсан төрийн захиргааны төв байгууллага сайдын бүр эрх байдаг юм байна. Энэнийхээ хүрээнд салаа зам гэж эхлүүлсэн. Энэ бол оновчтой шийдвэр болсон гэж одоо ч гэсэн боддог. Ер нь юмыг зоригтой эхлүүлж байж тэгээд дараа нь шийдэл төрдөг юм байна. За тэгээд тохиролцоохоос өмнө эхлүүлсэн. Эхлүүлсэн. За дараа нь Оросуудтай уулзсан. За та ингээд ер нь бол танайх одоо яаж байгаа юм дэр гэсэн би хэлсэн. Улаанбаатар хот бол тэсрэх бөмбөгөн дээр сууж байна. Москва одоо өөрийн энэ төмөр замаа одоо тойруулаа гаргачихсан. Бид одоо адилхан. Яг хөө зүгээр одоо бид одоо хамтарсан төмөр замтай ч гэсэн та нарын шийдвэрийг бол хүндэтгэж байна. Тэгэхдээ өнөөдөр Монгол улсад тулгараад байгаа энэ нөхцөл байдлыг бас ойлгох хэрэгтэй. Жишээлбэл одоо тэр нөгөө 24 онд байх 12 сард Дашван жил гэж компани ганц цистерн дэлбэрэхэд бид яаж сандарлаад тийм үү? Тэр чинь хортой ачаа хийж явсан стандартын бус үйлдэл гаргасан гэх мэтээр ингээд. Тийм, тэр бол одоо ерөөсөө бүхэл монгол хүний ой санамжинд, ялангуяа нийслэлчүүдийн ой санамжинд байгаа. Үлдсэн. Үлдсэн. Энэ бол ноцтой асуудал. Улаанбаатар төмөр зам ингээд Улаанбаатар дундуур ингээд байнга ингээд явах юм бол ийм асуудал гарахгүй гэсэн баталгаа байх. Тийм 60 цэс дээр нь явж байгаа шүү дээ. Тийм. Яг таны хэлдэг шиг Улаанбаатар дундуур өдөр болгон аюултай ачаа дамжин өнгөрч байна. 34 нэр төрлийн нефть, газ, тэсрэх бодис, химийн бодис гээд маш олон төрлийн. Тэгээд дээр нь бол манай Улаанбаатар маань өөрөө хөгжил хурдацтай яваад барилга байшин баригдаад энэ төмөр замынхаа аюулгүй бүс рүү орчихсон. Тэгээд энэ асуудлаар бол ерөнхийлөгч танилцуулсан, ерөнхий сайд ч танилцуулсан. Ер нь бол энэ бол тоглоом биш улсын дарга гэсэн. Тэгээд ерөнхийлөгч бол наадхаа маш богино хугацаанд шийд гэдэг үүрэг өгсөн. Тэгээд энэний дагуу бол миний би энэ замаа эхлүүлсэний дараа хамгийн анхны уулзалтыг Оросуудтай өнөө Шанхай хамтын ажиллагааны орнуудын төрийн тэргүүнүүдийн уулзалтын үеэр Тэнжинд Оросын шинэ сайдтай уулзсан Никитинтэй. Би Никитинд бол хэлсэн. Одоо манай энэ асуудлыг та нар шийдэхгүй бол бид өөрсдөө шийднэ. Нэгдүгээр. Хоёрдугаарт бол хамтарсан төмөр замаас ямар нэгэн мөнгө гаргуулахгүй. Та нарын урд өмнө одоо манай тавьж ирсэн саналыг би ойлгож байгаа. Нийслэл өөрийнхөө асуудлыг шийдэхэд Улаанбаатар төмөр зам хамтарсан төмөр замаас ямар нэгэн хөрөнгө мөнгө гаргах албагүй гэдгийг би бол сонссон. Тийм учраас бид нар нийслэлийн асуудлыг өөрсдөө шийднэ. Харин одоо тойруулаад ингээд гаргах дээр бол та нар дэмжлэг үзүүлээрэй гэсэн. Холболтон дээр. Холболтон дээр. Тэгээд бол бид ойлгож байна. Энийг шийднэ. Хоёр талаасаа ажлын хэсэг гаргана гэдгийг хамгийн анх ингэж шийдсэн. Тийм, нөгөө талаасаа хараа энэ Орос Монголын одоогийн төмөр зам биш үү? Энэ чинь яг Улаанбаатарын ойролцоогоор тэр уулын амаа дагаад хамгийн их юм зигзагаар тойрсон хурдлах боломжгүй тийм техникийн хувьд тийм хэсгийг одоо харьцангуйгаар хурдалж болохоор харьцангуйгаар шулуун зам болгох гээд шүү дээ. Тийм. Ер нь бид одоо бүгдээр энэ хонхрыг мэдж байгаа шүү дээ. Энэ хонхроор тойроод гарахад вагоны толгой бөгсөө хараад л өнгөрдөг. Энэ тойрог шүү дээ. Ер нь бол маш одоо таны хэлдгээр маш удаан. Ер нь манай энэ төмөр зам бол нэг үгээр хэлэхэд бол маш хоцрогдсон. Би яг энийг тэгж байгаа болохоор урд хөрш маань цагт 300-аас 400 км цагийн хурдтай төмөр замтай болчихлоо. 450 гэж. Энүүхэн одоо бараг одоо Эрээнээс одоо замын үүдээс цааш нь 300 км-т байна шүү дээ. А хойд хөрш маань өөрөө 160 км цагийн хурдтай төмөр замтай. Транссибирийн төмөр зам тий. Болчихлоо. Бид тэгэхэд одоо өнөөдөр нэг 50 60 км цагийн хурдтай төмөр замтай л байж байна. Тэгэхээр зэрэг ерөөсөө миний энэ салбарт ирээд хамгийн гол анхаарал тавьсан юм бол төмөр зам байгаа. Тэгээд төмөр замыг Улаанбаатар хотоос гаргаснаар түрүүний таны асуусан Улаанбаатар хотын түгжрэлийг 30%-аар бууруулна. За. Хоёрдугаарт ингээд нийслэлийг хоёр хуваачихсан энэ гарман дээгүүр гарч байгаа бүх одоо бүх төрлийн машинуудын зорчиж байгаа цаг хугацаа бол гарман дээр 3 цаг 44 минутыг авдаг. Түгжрэлд одоо 3 цаг 44 минут саатуулж штэ төмөр зам өөрөө. Тийм учраас бид одоо өнгөрсөн хугацаанд бол бас нийслэлийн удирдлагууд бол дээгүүр доогуур нь одоо гарам гүүр мүүр одоо янз газар доогуур хоолой молой гээд зөндөө л ажил хийсэн. Гэхдээ энэ нь бол нэвтрэлтийг одоо тэр болгон шийдэж чадахгүй байгаа. За ингээд холбочлоо гэж бодъё. Тэгэхээр урд талын төмөр зам одоо нийт хичнээн километрээс та нар одоо одоогийн байдлаар хэдийн хийж байгаа юм? Бид одоо Багахангаагаас өнөөдрийн байдлаар Хөшигтийн хөндий хүртэл 83 км одоо төмөр замын далан шороо буюу доод үтсийн ажил аль талаас нь тавьсан байна? Багахангаагаасаа тавьсан. Багахангаагаасаа бүр одоо Улаанбаатар төмөр замын одоо хамтарсан ажлын хэсэг гараад Багахангаагаас замаа салаалаад тэнд өртөө зөрлөгөө бариад ингээд эхний одоо юу салах ажил нь бол эхэлсэн. За хойноо холбох ажлыг бол Тэгээ хэдэн километр үлдэж байгаа 83-аас цаана? Одоо цаана нэг ойролцоогоор нийтдээ ер нь 124.8 км очиж. За нэг 40 орчим километр үлдсэн байна. За энэ 40 орчим километр төмөр замыг бол бид нар ирэх хавар бариад дуусгах чинь. За. Ер нь бол сая одоо 9 сарын 2-нд Владивостокт болсон Шанхай хамтын ажиллагааны орнуудын уулзалтаас гараад энэ Владивостокт нөгөө алс дорнодын чуулганд очсон ерөнхий сайд. Энэ алс дорнодын чуулган дээр ерөнхий сайдыг дагаж очиж Оросын холбооны улсын тээврийн сайд Никитин мөн РЖД-гийн. Ерөнхий захирал Елизаров мөн Монголын одоо Орос Монголын хамтарсан төмөр замын Оросын талын правленийн дарга Павлов нартай уулзсан. Нөхцөл байдлаа давтан ярьсан. Ер нь бол энийг хийнэ шүү. Бид одоо энэ бол нэгдүгüрт бол төрөөс өгсөн засгийн газраас өгсөн үүрэг даалгавар, хоёрдугаарт бол ерөнхийлөгч үндэсний аюулгүй байдлын зүйлээс одоо надад бол ийм үүрэг болгож өгсөн. Энэ бол зайлшгүй хийх ёстой. Нэгдүгüрт, хоёрдугаарт бол манай одоо хүн амын бараг 50% нь Улаанбаатар хотод амьдарч байна. Тэгээ Улаанбаатар одоо нийслэлчүүд маш их эмзэглэж байгаа. Зарчмын хувьд тэд нар зөвшөөрсөн. Тэгээ зарчмын хувьд зөвшөөрсөн. Бид нар ер нь протоколдсон. За. Ер нь уулзалт болгон юм байна. За. Уулзалт болгон албан ёсны протоколтой. За, хэзээ дуусах юм төмөр зам? Тэгээ хамгийн сүүлд миний би 10 сарын сүүл 11 сарын эхээр Москва хотод Шанхай хамтын ажиллагааны орнуудын засгийн газрын тэргүүн нарын уулзалтанд ерөнхий сайдаа дагаж очсон. Энэ уулзалтан дээр бол яг одоо Елизаров буюу одоо РЖД-ийн ерөнхий захирал Елизаров одоо Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путин одоо манай ерөнхий сайдтай уулзаж явах үеэр энийг дахин одоо Улаанбаатар асуудлыг шийдье гэдгийг бол хэлүүлсэн. Тэгээ энэ дээр бол одоо бараг энэ бол эцсийн шийдэл гэж хэлж болно. Тэгэхээр биш ээ. За, тэр 120 км зам урдуура холбогдлоо. Хэзээ хамгийн сүүлд холбогдоно гэнэ? Бидний өнөөдрийн төлөвлөж байгаагаар 26 оны 2 дугаар улиралд бол дуусна гэж үзэж байгаа. За, ирэх жилийн наадмаас өмнө дуусна гэж ойлгож байна. Тийм, наадам хавьцаа дуусна, анхны галт тэргийг аялуулна. Тэгээд анхны галт тэрэг аялмагц энэ хамтарсан биш, энэ манай хөрөнгө биш энд. Манай хөрөнгөөр хамтарсан хөрөнгө дээгүүр нь явах юм байна. Ер нь бол тэгэхдээ Оросын талд нэг л юмыг тавьж байгаа юм. Бид бас юмаа шийдвэрлэх хэрэгтэй. Энэ Оросын талын тавьж байгаа асуудал бол үнэн. Ер нь Улаанбаатар хотоос төмөр замаа нүүлгэх асуудал бол Монголын асуудал болохоос биш. Орос одоо бидний төлөө хөрөнгө мөнгө гаргаад энийг шийдэхэд бол дургуутсах нь бол зүй ёсны асуудал. Тэгээ би Оросын талд бол анх зөвшөөрлөж одоо тохиролцохдоо хэлсэн ганц үг. Танайд үнэ төлбөргүй өгнө. А танайхаас зөрүүлээд би Улаанбаатар хотын дундуур явж байгаа замаа авнаа. Аа за. За, тэгвэл урд гэдэг ийм л юм болох юм байна. Улаанбаатарын голох замыг Монголынх болох юм байна. Одоо Монголынх голынх нийслэлийнх болно. Тэрийг яах юм? Энийг бол нийслэл хотод өгнө. За, тэгэхдээ энд их онцлог бий. Энийг дагасан маш олон байгууламжууд байгаа. За. Депо, вокзал, өөрөөр хэлбэл офис нь энийг дагасан олон терминалууд, амгалан өртөө, толгой өртөө гээд ингээ маш Улаанбаатар хотод маш олон газар нутгийг эзэлсэн энэ талбайнууд байгаа. Тэгээ би та нар энэ одоо талбайнуудаа бүгдийг Монгол улсад одоо энэ манай бизнес эрхэлдэг улсууд дуудлага худалдаагаар энэ газраа зараад энэ олсон мөнгөөр одоо энэ нүүгээд энэ хөшигтийн хөндийдөө энэ депо мепо өөрийнхөө одоо зайлшгүй одоо төмөр замыг дагалдах барилга байгууламжаа барьчих аа. Ийм боломж та нарт байна. Нэгдүгээр тэр. Хоёрдугаарт бол нийгмийнх нь одоо Оросын талаас хүсэж байгаа юм бол энэ төмөр замыг дагасан нийгмийн байгууламжаа та нар аваа гэдэг ийм шаардлагыг тавьж байгаа. За. Энэ нь энэ одоо төмөр замыг дагасан цэцэрлэг, сургууль, эмнэлэг зөндөө юм байна шүү дээ. Яг нь зүгээр өнөөдөр бол энэ өнгөрсөн 30 жилийн хугацаанд бол энэ улсын төсвийн одоо нуруун дээр энэ олон ачааг одоо Улаанбаатар төмөр зам хамт үүрэлцэж байсан гавьяаг бол бид үнэлэх ёстой. Гэхдээ өнөөдөр бид зах зээлийн нийгэмд ороод 30 гаруй жил болж байхад компани гэдэг бол компаниараа л ажиллах ёстой. Компаниуд ашиг олдог байгууллага болохоос биш буяны байгууллага биш байхгүй. За тий. Тийм учраас Оросуудын тавьж байгаа авах уу бид нар? Зүй ёсны шаардлагыг одоо авъя гэдэг дээрээ би одоо хэрвээ яг тийм компани зарчмаар явж байгаа бол таных яг зөв. Тэгэх юм бол энэ Орос Монголын хамтарсан энэ үйлдвэрийг угаасаа нийтийн компани болгоод хувьцааг нь гаргуулад ингээ зарвал яасан. Болохгүй юм байхгүй. Тий, тэгвэл бид нар заавал хоёр засгийн газар ер нь ороод хараа засгийн газар угаасаа бизнес муу хийдгийг манай бизнес харуулж байгаа. За хоёр засгийн газрын хоёулаа муу хийдэг юмыг заавал ингэж байлгаснаас хоёр засгийн газар нийлээд энийг IPO хийгээд олон нийтийнх болгоод зарчих бол аль алинд ашигтай юм биш үү? Одоохондоо энэ асуудлыг тэгж шийднэ гэж бол би хэлж мэдэхгүй. Одоо болохгүй, болоогүй байх. Ер нь болоогүй, цаг нь болоогүй. За хоёрдугаар нийгмийн байгууламжаа ингээд та авчих юм байна. Улаанбаатар хот руу тэр голынхоо төмөр замыг бүх юмтай зарагдаад тэгээд дараа нь хот руу шилжүүлээд нийгмийн байгууламжтай шилжүүлчих юм байна. Тэгнэ. За тэгээ энэ гол зам бол яг ингээд Улаанбаатар хотын мэдэлд үлдэж байгаа. За энэ Улаанбаатар нийслэл өөрөө энэ замыг одоо электричк гэж бид ярьдаг, электричк явуулна уу,. BRT-гаа явуулна уу, метрогоо явуулна уу, нийслэлийн шийдэх асуудал. Харин нийслэл бол өнөөдөр энэ төмөр замыг одоо Улаанбаатараас энэ хөшигтийн өндөр рүү тойруулж гаргасан бүх зардлыг нийслэл төлөх ёстой. Энэ замыг одоо худалдаж авч гин гэсэн үг. Ингэж ээж Монголын төмөр зам энэ барьсан одоо өр зээл 50 бонд босгон барин барьсан энэ төмөр замыг Улаанбаатарт өгч штэ. Тэгэхээр зэрэг Улаанбаатар хотын бид нар бол нэгдүгээр аюулгүй байдлыг хангаж өгч байна. Манай ард иргэдийн Монголын ард түмний хувьд маш чухал зүйл. За, ойлголоо. За, тийм юм хийгдэх гэж байгаа юм байна. За ингээд та энэ төмөр замтай холбоотой нэг асуудлыг шийдсэн байна. Өөр сайд болоод юу хийж байна? За, хоёр дахь асуудал бол мэдээж одоо хил холболтын асуудал. Одоо Монгол даяараа л одоо шуугиж ирсэн Гашуун сухайд ганц модны хил холболтын асуудал бол 16 жилийн дараа анх удаа шийдэгдэж байгаа. За, тэгээ энэ асуудлаар манай одоо тал манай засгийн газар бол 3 жил гарan Хятадын талд одоо тавьж 55 удаагийн уулзалт хийсэн байт. Намайг одоо ажил авахаас өмнө. Тэгээ миний би ажил аваад би их хурал дээр ч ирсэн 56 дахь уулзалтанд орсон. Тэгээ 56 дахь уулзалтан дээр очихдоо бол нэгдүгээрт бол ажлын хэсгийн ахлагчаар бол тэр үеийн Эрдэс баялагын сайд Туваан сайд ажлын хэсгийн ахлагч байсан. Миний бие бол бас дэд бүтцийг хариуцж байгаагийн хувьд бол зам тээврийн сайдын хувьд дэд даргаар нь томилогдоод анхны одоо уулзалтыг China Energy компанитай хийсэн. Оюун Эрдэнэ ерөнхий сайдад бас энэ ташрамд бас талархаж байгаа. Яг гэвэл энэ том асуудлыг шийднэ гэдэг бол миний түрүүний хэлдгээр бол зориг гаргаж шийдсэн шүү. Иргэний зориг гаргаж. Энийг шийдэхгүй бол Монгол улс нүүрсээ экспортлоход маш хүндрэлтэй болно. Ер нь бол Хятадын тавьдаг шаардлага бол ийм л юм бэл. Бид бол ингээд та нар 16 жилийн өмнө бүгдээрээ хамтраад төмөр замаа тавиад таван толгойн нүүрсээ зөөё гэдэг асуудал ярьж яваад төмөр зам тавиулсан та нар. Хэдэн зуун километр. Тэгтэл та нар одоо бид нар ингээд 10 гаруй жил одоо ингээд хүлэгдсэн. Өөрөөр хэлбэл одоо хуурсан бид нар гэж ийм л юм тавьдаг юм байл. Тэгээ одоо ингэхийн тулд яах юм бэ гэсэн. Үгүй яг одоо тэгээд бид нар одоо тийм эдийн засаг сайн ч биш. Та нарт бол төмөр зам тавилаа гээд энэ нөхөн төлбөр янз бүрийн юм чинь бид нар бол төлж чадахгүй, алдагдсан тэр боломж манайд ч бас байна. Бид нар ч одоо ингээ алдагдсан боломж 44 их 80 тэгэл одоо яриа л байдаг мөртлөө Хятадын тулд юу гэж хэлдэг вэ гэхээр та нар манай алдагдсан боломжийг хэзээ нөхөн төлөх юм бэ гэдэг асуудлыг тавьсан. Тэгээ яаж шийдсэн гэнэ? Тэгээ бид нар хоорондоо нэлээд маргалдаж олон удаагийн 3 4 удаагийн уулзалт хийгээд ер нь над алдагдсан тэр төмөр зам барьсан асуудал одоо хойшоо тавья больё. Хятадын тал ч бас нэхэхээ больё. Харин зүгээр одоо та нар өнөөдөр манай төрийн өмчтэй болон одоо манай Хятадын хувийн компаниудад нүүрсийг одоо хөнгөлөлттэй үнээр өгж байгаа. Энэ үнээрээ л бид нартай одоо гэрээ хийчих. Тэгээд бид энэ хил холболтын төмөр замаа хэдүүлээ хамтраад тавья гэдэг ийм асуудлыг тавьсан. Тэгээ бид ч гэсэн одоо их хурлаараа харвины гэрээг энэ хоёр засгийн газар хоорондын гэрээг оруулаад хоёр удаа оруулаад зөвшөөрөл аваад тэгээ засгийн газар бол их хурлаас авсан зөвшөөрлийнхөө дагуу Туваан сайд бид хоёрт бол гарын үсэг зурах эрхийг засгийн газрын хуралдаанаар олгосон. Тэгэхэд засгийн газар та нарыг ямар үнээр өгж байгаа энэ тэр бол мэдэж ирсэн. Тэр үед чинь бол энэ засгийн газар хоорондын гэрээн дээр бол нүүрсний үнэ мөн гэж бол бас байхгүй шүү дээ. Бид нар биднийг энийг одоо харилцан та нар тохироорой л гэдэг үүрэг өгч байгаа. Тэгэхээр гишүүдийн одоо энэ тавьж байгаа асуудлыг бол зүй ёсны асуудал би үгүйсгэхгүй. Тэгэхдээ энэ сошиал энэ манай зарим одоо гишүүдийн буруу ойлголтоос болоод хямд үнээр өгж гэн нүүрсээ хохирч байна. 40 тэрбум ам долларыг бараг л одоо Оюун Эрдэнэ Дэлгэрсайхан Туваан энэ тэр хуваагаад ган төмөр энэ тэр хуваагаад гэсэн юм шиг л одоо баахан PR явлаа. Тэгэхдээ яг одоо юм хийсэн хүн бол баалуулах нь зүй ёсны асуудал. Тэгэхдээ ямар нэгэн ийм юм байхгүй болохоор би бол энэ дээрээ бол зоригтой байх. За. Тийм ч учраас энэ төмөр замыг бол холбоод дуусганаа. За, хэзээ дуусгах юм? Аль зэрэг явж гин энэ ажил? Энэ 20 км-ийн зөрөөтэй байна, өндөр наман зөрөөтэй байна. Яг нь ер нь бол зураг төсөл нь гараад дууссан. Гэрээгээ хийчихсэн энэ төмөр замыг бол China Energy-гийн доор байдаг CRC гэдэг төмөр замын барилга байгууламжийн компани тендер шалгарсан. Энэ тендерийг манай худалдан авах ажиллагааны газар зарласан. Тэгээ барьж эхэлсэн үү? Эхэлсэн. За. Одоогийн байдлаар бол нийтдээ нэг 3000 гаруй баганан суурь босгохоос 1100 баганан суурийг босгочхоод байгаа. За. Хятадын талтай анх гэрээг бол одоо хийхдээ бид нар 2 сарын 15-нд очиж харбины гэрээг зурсан. Одоо Харбин хотод очиж, тэр үед бол Харбинд яагаад зурсан гэхлээр зэрэг Харбинд бас олон улсын форум болсон юм. Эдийн засгийн форум. Тэгээ энэ форум дээр Хятадын ерөнхий сайд мөн одоо Монгол улсын ерөнхий сайд очиж энэнд оролцоод, ерөнхий сайд нарын зогсож байгаад Элс билгийн сайд бид одоо гарын үсэг зурсан. Энэ бол их хурлаасаа авсан, засгийн газраасаа авсан зөвшөөрлийн дагуу зурсан. Хэзээ гэхэд тэгээд яг холбогдоно гэнэ. За, энэ төмөр замын ажил бол 6 сарын 15-нд бид нар анх Ганцмууд гашуун сухай дээр нээлтээ хийгээд ажил эхэлсэн. Ажил бол гайгүй явж байна. 6 сар орчим явж байгаа. Тийм. Хятадын тал бол 2 жил 2 сарын хугацаа буюу 24 сар хийнэ гэсэн. 20 тэгээд энийг багасгаад бид нар 22 сар болгож байгаа гэсэн үг. Тэгээ ямар ч гэсэн 27 оны 4 сар гэхэд бол одоо хүлээж авнаа. Яг нь гэрээн дээрээ бол 27 оны 6 сар гэж байгаа боловч ер нь бид нар 27 оны 4 сар гэхэд дуусгана. Жил хагасын дараа үндсэндээ дууснаа гэж ярьж байгаа юм байна тий. Тийм. Тэгээ энэ асуудал бол яг зүгээр би зориуд ингээд нэгэнт одоо дэлгэцээр ярьж байгаагийн хувьд бол бас Монголын ард түмэндээ бас энийг зориуд одоо бас зөв ойлголт өгөх үүднээс ярих нь зөв гэж би. Тэгээд таны ч бас асуусан асуулт. Ер нь Монгол улс 70 жилийн дараа анх удаа хоёр гарцтай болох гэж байна. Дэлхийн нийтээрээ бол ийм юм байдаг. Та ч гэсэн мэдж байгаа. Праг хаанагийн онол гэж холболт гэдэг ийм шинэ юу гарч ирсэн нэр томьёо. Хэн сайн холболт хийсэн ард түмэн засгийн газар хождог гэдэг ийм одоо онол бий болсон. Тэгээ энэ хүнтэй манай ярьсад миний хамгийн анхны ярилцлагад орсон юм. Параг хана. Тэгвэл та бол одоо энийг Монголиа гэдгийг Mongolia гэж хэлсэн нөхөр байхгүй юу? Аа, зөв. Тэгээ connectivity буюу энэ холбоосууд чинь эдийн засгийг өөр болгох юм. Ердөө л энэ байхгүй юу? Тийм учраас одоо өнөөдөр ингээд зүгээр Казахстан гэхэд гурван замаар холбогдож байна. Тий. Аа, төмөр замаа. Аа, Орос гэхэд одоо юу Владивосток тэгээд тэр өшөө наагуур Забайкальскаар хоёр ч холбочлоо. За. Тэгээд ингээд бусд одоо манайх дунд нь байж байхад чинь манайхыг тойруулаад холбоод байхад манайх ганцаараа үлдэж байгаа байхгүй юу? За, ингээд холбогдож байгаа юм байна. Бид нар энэ холболтыг одоо хийснээр манай эдийн засаг л өснө. Хараа та яг энэ төмөр замын холболт хийгдээд энэ ачаа чинь шууд Хятадын тал руу ордог болоод ирэх үеэр яг тэр нөгөө царгийн зөрөөнөөсөө болоод шилжүүлэх ажил юм гарах байх. А тэгвэл энэ автомашинаар зөөж байгаа энэ урсгал энэ хоёрын хооронд ямар харьцаа бий болох вэ? Бид нар илүү их нүүрс гаргая, 3 боомтоо ингээд хил дээр ирчихсэн 3 боомтынхоо төмөр замыг ингээд холбоё гэдэг холбох энэ асуудлаа шийдэж чадах юм бол одоо жишээлбэл Ганцмууд гашуун сухай дээр жишээ авахад бол нэгдүгээрт бол өргөн царгаараа цогцоцын одоо өөрөөр хэлбэл уурхай дээрээсээ нүүрсээ ачаад шууд ганц мод дээр буулгана гэсэн үг. Хил хооронд одоо машинаар зөөхгүй гэсэн үг шүү дээ. Хил даваад буулгана. Хил даваад шууд тэдний ач хуулах терминал дээр буучиж байгаа гэсэн үг. А хоёрт нь эдний нарийн цариг манай руу ороод ирж байгаа болохоор бид дахиад нарийн цариг дээрээс машинаар хил рүү аваачаад өөр дээрээсээ шууд ачиж байна. Ингэхэд бол бидний өнөөдрийн одоо техник эдийн засгийн үндслээр бол уурхай дээрээс 30 сая тонныг өргөн царигаараа явуулна. А нарийн царигаараа бол 20 сая тонныг гаргахад зөвхөн одоо юугаарээ бол 50 сая тонн гарна. За, гашуун ганц модоор. За, Сэхэ хөрөнгийн одоо төмөр зам бол нарийн царгаар ороод ирсэн юм манайд. За. За, энийг одоо нэг 300 м байгаа. Энийг холбочиход бид нар бас нэг Сэхэ шивээ хөрөнгээр одоо нэг жилдээ бол нэг сайн гарахад нэг 30-аас 40 сая тонн нүүрс гардаг. Өнөөдрийн байдлаар тэр төмөр замыг тавьчихсан байгаа. Тавьчихсан байгаа. Энэ бол ялгаагүй төр хувийн хэвшлийн түншлэлээр одоо бас нэг компани 6 км төмөр зам. Ер нь тэнд нүүрс одоо экспортлдог компаниуд нийлээд хөрөнгө оруулалт тавьчихсан. За. Энийг холбох асуудал байгаа юм. Тэгэхээр энэ холбогдоход бас нүүрсний гаралт бас нэг 70 80 сая тонн болж нэмэгдэнэ. За, ингээд хоёр талаараа хоёр талаа. За, одоо гурав дахь гарц нь бол Хангин Мандлын төмөр зам байгаа. За. Цаанаасаа Мандал талаасаа Бухтаас Мандал хүртлээ төмөр зам хятад бариад ороод ирсэн. А Монгол тал бол Зүүн Баян Цогцоцын замаас салаалаад 230 км төмөр зам бариад Ханги руу ороод очсон. Одоо энэ хоёрын хооронд ердөө 7 км-ийн зай байх. За. Энэ хоёр бол ямар нэгэн зөрөө байхгүй шууд холбогдоно. За. Энэ зам холбогдоход хамгийн багадаа нэг 20-оос 25 сая тонн нүүрс гарна. Ингээд нийлээд Монгол улс нэг жилдээ бид зөвхөн одоо төмөр замаараа бол нэг ойролцоогоор 165 сая тонн нүүрс гарна гэж үзэж байгаа юм. За. Тооцоо. Энэ бол өнөө бидний холболт гэдээ түрүү та ярьлаа шүү дээ. Нөө тэр холболтын дүр ач байхгүй. За хажуугаар нь бид нар бас зүгээр суухгүй машинаараа гардаг юугаа хий. Бүх хүчээрээ, бүх замаараа, бүх чадлаараа бүх боломжоороо одоо ашиглахгүй бол өнөөдөр цаг хугацааны хүчин зүйл өөрөө үнэ цэнтэй болчихсон. Нүүрсийг орлуулах юм гараад байна, тийм ээ. Гараад одоо жил бол жил одоо ингээд ирэх тусам л шинэ ийм технологи, ноу хау гараад байгаа болохоор нүүрсийг дэлхий дахинаараа магадгүй 10 жилийн дараа одоо хүн хамгийн цаад талын хугацаа ярьж байгаа шүү. 10 жилийн дараа бараг нүүрс хэрэглэхгүй болохыг бодол. За та зам тээврийн сайдын хувьд бас одоо бүх төрлийн зам, төмөр зам, авто зам, агаарын зам энийг хариуцдаг хүн. Агаарын тээвэртэй холбоотой юу хийсэн бэ? За агаарын тээвэр дээр бас ер нь нэлээд шинэчлэл хийв. Ер нь сая бас улсын их хурал засгийн газраараа оруулаад навигацийн орлогыг улсын төсөвт төвлөрүүлдэг байсныг 50%-ийн одоо татаасыг авахаа больж байгаа. За ингэснээрээ бид бол ер нь агаарын тээврийн одоо навигац гэж ярьдаг. Одоо энийг бол юу гэж ойлгох ёстой вэ гэхээр энгийн үгээр бол онгоцыг газарт буулгадаг, хөөргөдөг, дээгүүр нь Монголын агаар дээгүүр нисэж байгаа онгоц, дамжин өнгөрч байгаа онгоцуудыг хянадаг, энэнийхээ төлөө төлбөр авдаг ийм л одоо тий, хянах гэдэг маань удирдана гэсэн. Одоо аюулгүй байдлыг хангаж гаргаж байна л гэсэн үг шүү дээ. Тий, за энэ замаар яв, энэ замаар битгий яв гэдэг тийм. Тийм. Бидний нүдэнд харагдахгүй. Тэгэхдээ одоо удирдаж байгаа, зохицуултыг хийж байгаа л ганц газар. Энэ тоног төхөөрөмж маань, навигацийн тоног төхөөрөмж маань бол анх ер нь манай Ахмад үеийнхэн бид нар 2000-аад онд бол маш сайн шинэчлэл хийсэн юм байна лээ. Тэгээд энээс хойш бол манай навигацийн орлого өндөр бол маш сайн өссөн. Манай дээгүүр дамжин өнгөрдөг онгоцны тоо ч нэмэгдсэн. 400-аад онгоц байсан тийм ээ. Ковидын өмнө. Тийм, ковидын өмнө. Тийм, өдөрт. Ковидоос хойш ингээд багасаад 250 болцсон. Яг нь энэ бол нэг талаар бол Оросын дайнтай холбоотой. Хоёрдугаарт бол бас бид нар энэ тоног төхөөрөмжийг шинэчлэх асуудал зайлшгүй байна. Тэгээ энэ тоног төхөөрөмжийг одоо өнөөдөр бид шинэчлэл хийж байна. Сарын өмнө миний би Францын элчин сайдын яам дээр одоо Францын Thales компанийн дэд ерөнхийлөгчтэй уулзсан. Эднийх бол навигацийн тоног төхөөрөмж үйлдвэрлэдэг газар. Ер нь дэлхийд бол энэ Thales компани бас Испани бас нэлээн том компани бий. Хоёр компанийг бол бид нар судалж байна. Тэгээ ямар ч байсан Францын тал Францын банк бол бид нарт навигацийн орлогоо барьцаалаад эхний ээлжинд бол нэг 23 сая еврогийн зээл өгөхөөр болж байгаа. За. Энэ шийдвэр өчигдөр ирлээ. Тэгээ энд бол одоо үнэхээр одоо бид маш их баяртай байгаа. Яг гэвэл бид богино хугацаанд энийг шийдэх боломжтой. Засгийн газрын баталгаа гаргаагүй юу? Ер нь бол баталгаа нэгссэн. Бид бол баталгаа гаргаж чадахгүй гэдгээ бол хэлсэн. Юм чинь үнэнээ хэлэх амар шүү дээ. Тэгээд нэгэнт одоо баталгаа гаргаж чадахгүй юм чинь бид нар навигацийн орлогоо барьцаалнаа. Манай орлого бол ингээд тоног төхөөрөмжийг шинэчилснээр манай дээгүүр дамжин өнгөрөх онгоцны тоо нэмэгдэнэ. Хоёрдугаарт бол өнгөрсөн жил ер нь манайд ойролцоогоор манай Чингис хаан өшигтийн хөндийн дэх Чингис хаан онгоцны буудал дээр нэг өдөрт нэг 50-аас 60 онгоц бууж хөөрдөг байсан. Энэ жил бол 80 болсон байна лээ. Тэгэхээр зэрэг одоогор бол нэг 15 орны авиа компани нисэж байна. Энэ бол цаашаа бид нар ер нь 42 гаруй оронтой агаарын харилцааны гэрээ зурагдсан. Тэгээ бид нар энийг авахын тулд нэгдүгээрт бол энэ навигацийн тоног төхөөрөмж буюу энэ хяналтын тоног төхөөрөмж бол маш чухал. Энэ сайн байж иж бид нар олон онгоц хүлээж авна, буулгаж хөөргөнө. Богино хугацаанд буулгаж суулгах чадвар нэмэгдэх гэж байна тийм. За хоёрдугаарт бол мэдээж одоо юу нисэх онгоцны буудлын асуудал байгаа. Энийг бол Японы буцалтгүй юу хүн маш нэн хөнгөлөлттэй зээлээр өргөтгөл хийх асуудал яригдж байгаа. Энэ дээр бол бид бас нэлээд Японуудтай тийм ээ. Гэхдээ энэ шинэ буудал гэж бид яриад шинэ гэдэг үг маань хуучраагүй байдал энэ чинь хүчин чадал нь одоо дутаад эхэллээ шүү дээ. Анх энэ онгоцны буудлыг барихдаа 800 мянган зорчигч явах юм байна гэж тооцоол гаргаад барьсан чинь ерөөсөө 3 жилийн хугацааны дотор л 2.2 сая зорчигч одоо нисдэг болчлоо шүү дээ. Тий, жил за. Ирдэг одоо явдаг тий. Явдаг болчлоо. А энэ жил одоо дахиад нэмэгдсэн. 24 онд 2.2 сая зорчигч одоо ирж буцаж исэн бол энэ жил одоо оны эцсийн байдлаар бол 2.4 сая. Зорчигч болж нэмэгдэж байна. Ирэх жил бол бид бол энэ тоо бол бас 3 сая орчим болох болов уу гэж бодож байгаа. Тэгэхээр зэрэг бид бол Японы талтай хугацааны хувьд нэлээд хатуу ярьж байгаа. Японы тал бол 39 он хүртэл хэд болох юм, 49 он хүртэл хэд болох юм гэдэг ийм тавиад байгаа. Миний бие бол удаа дараа одоо энийг санхүүжүүлэх гэж байгаа JICA-гийн олон улсын байгууллага Японы элчин сайдтай бол олон удаа уулзахдаа бол ганцхан тэмээг тавьж байгаа. Богино хугацаанд барья. Тэгэхгүй бол одоо бид нар энийг хүлээгээд байж чадахгүй. Нэг нөгөөх нь ахиад бас хэдэн жилийн дараа өө энэ чинь ахиад Багдад энэ 3 чи терминал 2 гэж барина шүү дээ, тийм ээ, хажууд нь. Тэгээ дун хэдэн жилийн дараа та хоёртой ахиад сууснаа терминал 3-ыг барих хэрэгтэй юм байна гэсэн яриа гаргахгүйн тулд яах вэ? Яг нь ер нь энэ дээр бол Японууд тоо асуугаад байгаа юм. Танайх ингээд 49 он гэхэд 10 сая хүн ирж очих, 11 2 сая хүн ирж очих юм уу? 39 он гэхэд 7 8 саяд очих юм уу энэ гэж асууж байгаа. Бид нар энэ статистик тоог бол гаргаж байгаа. Тэгэхдээ Чингис хаан нисэх онгоцны буудлын энэ ачааллыг багасгахын тулд бид нар энэ орон нутгийн онгоцны буудлууд дээр их онцгой анхаарал тавьж байгаа. Ялангуяа одоо Өмнөговийн Гурвансайхан онгоцны буудал, Баян-Өлгийн Өлгийн онгоцны буудал, дээр нь Хөвсгөлийн Мөрөнгийн онгоцны буудлыг бол нэн тэргүүнд олон улсын онгоцны буудал болгоё гэж байгаа. Хэрвээ орон нутгийн онгоцны буудлыг олон улсын болгочихвол гаднаас ирж байгаа жуулчин маань шууд үзэх газараа буучих. Давуу тал. Орон нутгийн бүсийн хөгжилд ч онцгой нөлөөтэй болно доо. Шууд бууж байгаа юм гэж. Тэр орон нутгийг дагаад бол нэгдүгээрт бол хөгжил ирнэ. Хоёрдугаарт жуулчдын зардлаа хэмнэх боломжийг бид нар гаргаж өгч байгаа. Өмнөговьд Хөвсгөлд өөр. Өлгий. Хөвсгөлд Өлгий. За Өлгий. Тэгээд яг цаашлаад бол одоо тэгээд Ховд тэгээд юуны Чойбалсангийн онгоцны буудлын дээр гээд ингээд бид нар нэмээд явна л даа. Тэгээд ингэснээрээ ямар ач холбогдолтой юм гэхлээр зэрэг бид нар нэгдүгээр Чингис хаан онгоцны буудлын жуулчны тэр оргил үеийг бид нар юу яаж байгаа. Оргил цагийн одоо үеийн цаг үеийнх нь ачааллыг бууруулж өгч байгаа. За. Хоёрдугаарт бол жуулчдын тоо нэмэх боломж өгч байгаа. Тийм байна. Жуулчид бол Улаанбаатарыг үзэх гэж байгаа биш, Монголын сайхан байгалыг үзэх гэж л ирдэг. Шинэ онгоцны буудал хэдэн терминалтай болох юм? Шинэ одоогийнх нь 6 gate байгаа тийм ээ. Тийм. Одоо барих өргөтгөлийн зураг дээр бол 8 gate нэмэгдэх юм. 8 gate. Аа 8 gate. Энд 6, энд 8. Тийм. За танаас одоо цаг яасан учраас. За тэгээд дээр нь энэ дээр бол одоо бид нар нэгэнт та асуусан юм. Бид одоо буянт ухааны нисэх онгоцны буудлаа яах юм бэ гэдэг Яг тэрийг асуух гэсэн. Яагаад гэвэл энэ чинь бүхэл бүтэн дэлхийн хэмжээний онгоцны буудал байна шүү дээ. За энийг яаж харж байгаа? Буянт ухааны нисэх онгоцны буудлыг эргэлтэнд оруулахын тулд нэгдүгээр сургалтын төв болгоё гэж байгаа. За олон улсын. Олон улсын. Нислэгийн сургалтын нислэгийн сургалтын төв. Энэ бол манайх шиг том газар нутагтай ийм газар бол хамгийн зохимжтой. Дээр нь манай хоёр талд том зах зээл байна. Бид нар хэрвээ одоо Боингийн үйлдвэртэй тохирч чадах юм бол одоо Боинг компанитай тохирч чадах юм бол энэ Буянт ухааг бол олон улсын сургалтын төв болгоод тэгээ энд одоо манай хоёр хөршөөс ирж одоо сургалтаа хийх, манай одоо агаар дээгүүр нислэг хийвэл бид нар маш их хэмжээний мөнгө олно. Би бол зүгээр одоо мөнгө олох талаас нь бодоод байгаа. Нэгдүгээрт бас юу шүү дээ, аэробусыг бас тийм ээ. Тий, аэробусыг. Бас дээр нь аэробус, Европын аэробус бас болж байгаа юм. Дээр нь бас энийг төр хувийн хэвшлийн хүрээнд энэ одоо энийг бас ачаа барааны том терминал болгоё гэж бодож байгаа. Яг карго терминал. Карго терминал. Буянт ухааны нисэх онгоцны буудал дээр одоогийн ингээд зай талбайг харж байхад хамгийн багадаа 15-аас 20 том одоо ангар барих юм орон зай байна. За засвар хий гэж юу? Засвар хий. Энэ онгоцны засварыг одоо Монголд хийдэг болъё л дээ. Тэгвэл ингээ хийж байгаа шүү дээ. Одоо нэг жилд нэг 50 60 онгоцыг засдаг юм билээ. Тэгдэг. Жоохон тийм. Энийг өргөтгөөд бид нар Америкийн Боингтэй ч юм уу, Airbus-тэй ч юм уу хамтраад Европын ингээ хамтраад засварын газар байгуулах юм бол илүү их мөнгө олно. Энэ хоёрын нийлбэр чинь уул уурхайгаас том болж магадгүй юм байна. Тийм. Тэгэхээр зэрэг бид нар энийг бизнес л болгох ёстой юм байна. Тийм учраас бол өнөөдөр Буянт ухааны нисэх онгоцныхоо буудлыг Додомдод ер нь бол их аятайхан болгоод засаж бариад ер нь бас нэлээн бас ажил хийгээд байгаа. Тийм. Ийм л гурван төслийг жил 6 сарын дотор одоо шийдэж чадсан. Бас одоо ингээд ажил нь эхэлсэн. Тэгээ үр дүнгээ бол одоо ирэх жил өгнө. Он гараад л одоо үр дүнгээ өгнө. Нэгдүгээр он гараад төмөр зам хойд талдаа холбогдоно. Нийслэл дундуур транзит ачаа болон хойноос явж байгаа ачаанууд бол гараа явчихна. Юу нийслэлийн гадуур гараа явчихна. Эхний төсөл. Хоёр дахь төсөл бол холболт нэлээд эрчимтэй явна. 27 оны 4 сар гэхэд бид нар нүүрснийхээ экспортыг нэмэгдүүлнэ. 3 4 бомб төмөр замаар холбогдчихно. За, дараагийн том төсөл нь бол саяны одоо нисэх онгоцны энэ буудлын том төсөл. Яг энэтэй холбоотой саяхан засгийн газар МИАТ-ыг хувьчилна гээд шийдвэр гарчлаа шүү дээ. Тэрийг та яаж харж байгаа юм? Одоо өчигдөр бүлгийн хурлаар ороод МИАТ-ийн эхний ээлжинд 10% хувьцааг хөрөнгийн биржээр дамжуулж хувьцаа гаргая гэж байгаа. Яг зөв би бодохдоо бид нар тэр Их Британийн онгоцныхоо юуг компанийг хувьчилсан хувьчлалыг бас ер нь бодолцмоор юм бэл. Одоо ухаанд бид нар жил болгон ингээ хөрөнгө оруулалт хийгээд нэмээд явахлаар зэрэг хувьчлал одоо жил болгон үнэ цэнтэй болоод өсөөд илүү их үнээр зарах боломжтой юм бэл. Одоо ингээ хөрөнгөө нэмээд. За та бид хоёр ингээд зам тээврийн яам гэхээсээ илүү зам тээврийн гол гол судснуудын хөгжлийн тухай ярьлаа. Цаг бага байгаа учраас зөндөө олон төслүүд хийгдсэн байгаа. Тэгээ энэ дотроос ингээд үнэхээр зам тээврийн яам нь энэ агаарын, тийм ээ, төмөр зам, автозам энийг хариуцлагын хувьд бол ийм тодорхой ажлууд хийж байна гэж ойлголоо. Тэгээ танд одоо ингээд сайдын ажил хийж байхад ийм ажил өдөржингөө ингээд та нар яваад байгаа энийг хийж байхад өнөөдөр танд тулгарч байгаа хамгийн хэцүү сорилт юу вэ гэж хамгийн сүүлд асуумаар байна даа. Яг сайдын хувьд ямар сорилт вэ танд? Мэдээж одоо ямар ч том төслийг эхлэхэд бол одоо зориг хэрэгтэй байна гэдгийг бол ойлгож байгаа. Өчигдөр билүү уржтар нэг сонсголын үеэр би тэр Баярцогт тийм хэлсэн үгийг сонсоод нээрээ л их зөв юм хэлжтэй гэж анзаарсан шүү. Зориг гэж юу хэлж байгаа юм гэхээр ийм амиа хувиа хичээлгүй өөрийнхөө ирээдүйн карьерийг бодохгүйгээр том төслийг барьж аваад эхлэх хэрэгтэй юм байл. Тэгэхгүй ингээд би одоо энийг барьж аваад хэл аманд орчихлоо. Дараа нь намайг одоо чулуугаар шидээд эсвэл элдвээр хэлээд хожим ирээдүй намайг одоо ингээд балбаад нүдээд байх юм болов уу гэвэл хүн юу ч хийж чадахгүй юм бэл. Хоёрдугаарт бол үлдсэн одоо энэ богинохон цаг минут би юу хэлэх вэ? Авто замын тухай бас би ингээ орхигдуулчлаа. Авто замын хувьд бол юу шүү. Монгол улс бол нэг 8100 км хатуурчлалтай авто замтай. Өнгөрсөн жил 427 км хатуурчлалтай авто зам ашиглалтанд орсон. За, зам бол тэртээ тэргүй одоо зам тээврийн яамны өөрийнх нь ажил. Ганцхан энэ зам дээр барьж байгаа миний стратегийн бодлого юу гэхлээр зэрэг төр үеийн хэвшлийн түншлэлээр бид нар тусгай зориултын том замаа барих ёстой юм бэл. Ялангуяа эдийн засгийн үр өгөөжтэй зам барихгүй бол бид нар жил болгон ингээ улсын төсвөөрөө зам бариад явбал даахгүй юм бэл. За, аль замыг барих юм тэгээд? Тэгээ яг хөө зүгээр энэ зам дээр бол би хоёр замыг стратегийн ач холбогдолтой зам гэж үзэж байгаа. Нэг нь бол Монголын импортын 74%-ийг одоо авчирч хилээ одоо замын үүдээр хилээр орж ирж байгаа энэ одоо замын түшигтийн хөндийн замыг нэн тэргүүнд төр хувийн хэвшлийн түншлэлээр барихаар бид нар тендер зарлаад шууд зам тавьчих юм уу? Шууд тавь. Энэ бол тусгай зориулалтын тий хайвей маягийн 100 тонны даацтай ийм зам. Хэдэн километр бол? 490 дээр үлдсэн 2-оос наашаа 250 гэдэг чинь 740 орчим километр зам шүү дээ. Тэгээд ингээ улсын төсөв ингээд ийм замыг тавих одоо чадал тэнхээ байхгүй. Нэгт, хоёрт улсын төсвөө бид нар өөр хүний хөгжилдөө зориулах хэрэгтэй юм байна. За. Ер нь бол 100 тонн гэдэг чинь манай дундаж зам нь ямар? Одоо өнөөдрийн барьсан манай жирийн зам чинь 41 голын даац дээр 11 тонн буюу 44 тонны л ачдаг юм ш. За. Тэгээ энээсээ хэтрүүл нөгөө замаа эвдээд байдаг байхгүй. За. За, хоёр дахь гол стратегийн ач холбогдолтой буюу эдийн засгийн үр өгөөжтэй зам бол энэ Ханбогд, Даланзадгад, Мандалговь, Хөшигтийн хөндий гэдэг зам байна. Ер нь бол зургийг хийцэн. Тэгээ энэ замыг бас тэгж байна. За. Ингэж байж одоо Монгол улсыг тэтгэж байгаа одоо хоёр гол судас энэ. Нэг нь компаниар байгуулна. Бариулна үндсэндээ. Тэгнэ, хувийн компаниар байна. Тэгээ тэр хувийн компани барьсан бол тэрүүгээр явсан зам төлбөртэй байна. Тэгээ тэрийнхээ засварыг хариуцна. Тэгнэ. Өөрийнхөө одоо эзэмшиж байх хугацаанд гэсэн үг. За, том төсөл байна. За, баярлалаа. Бид хоёрын яриа цаг хугацаанд нэлээд хэдэрчлээ. Үнэхээр одоо агаарын, газрын, юу тэнгэрийн одоо гурван замаа ярьчлаа. Тийм мэдээж одоо цаг төрийн ажил хийх тийм амар биш байгаа. Тэгээ энд одоо ингээд таны хэлсэн зоригтой эхлүүлээд тэгээ одоо тэгэл юу лээ эцэс нь хамаагүй эхлэх нь чухал байна гэж үзэж шш тийм үү? Тийм, тэгээ хамгийн сүүлд нь хэлэхэд бол ер нь аливаа том төслийг бол хийхэд би түрүү хэллээ, зориг хэрэгтэй. За, эхэлсний дараа бол. Бас тэвчээр хэрэгтэй юм байна. Би яагаад энийг зориуд хэлж байгаа юм гэхлээр үнэхээр одоо маш олон шат дамжлага, дарамт шахалтыг давж гарна гэдэг бол ер нь тэвчээр юм биш үү? За улам их тэвчээртэй байгаарай та. Баярлалаа. Баярлалаа. За. За. За, эрхэм хүндэт үзэгчид ээ, өнөөдөр де факто нэвтрүүлгийн зочноор Монгол Улсын их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, зам тээврийн сайд Борхүүгийн Дэлгэрсайхан оролцлоо. Баярлалаа.